Дээр нь нар содтой байна. Сөүлийн гудамжаар хоол идэх гээд алхаж байна. Ийм өдөр бас ирдэг л юм байна. Саяны нөгөө нэг сургууль бол урд нь юм байна. Тэгээ гарцан дээр зогсож байна. Тэр хардаа юу вэ? Амьд зогсов. Аа. Одоо та нарыг идэнэ дээ. За банчаныхаа бичлэгийг хийх байна. Тункас, чизтэй тункас захиалсан байна. Нэг хөөрхөн будаад байна. Одоо соус асгаж байгаа. Панчаа маань хүссэн хоол ирэхээс өмнө панчамадаа салаа гэж. Мах ороод. 아. 동대문 ингэж яваад дараа Мёндон явах зүгээр. Би Миндой явмаар байна. Аа бүгдээ баруун Би жоохон давгүй байна. Оо, давгүй байна. За ингээ Солонгос кинон дээр үздэг том өрөөнд явж байна. Аа. Одоо та бүхэн энэ баруун урд талд нэг том барилга харагдаж байгаа шүү дээ, том дээвэртэй. Энэ болохоор World Coffee байгууламж юм байна. Тэрний хойд талд байгаа уул бол Самраг уул. За энэ урд талд байгаа энэ том дээвэртэй байгууламж байгаа. Тэр дээвэртэй байгууламжийн хойд. Аа за одоо оо За одоо гадаа болвол бүгдээрээ жоохон хугацаа нэмэглээд бас яв. Нэг юм Өндөрлөгийг түнэлээр аймар явд юм байна. Манай Явж байна даа. Аягүй танил газар. Би бол ийм артаас Ийм арт. Одоо минь Монголд байдаг CUN. Оо KFC. Аа манай би ах биш дээ ёо. За одоо метронд сууж үзэх гэж байна. За өстө төөрхөр юм байна уу? Хилтэн ууртай хүнтэй хамт явахгүй бол одоо ингээд аймар том юм байна. Бараг онгоцны буудал мэш. Аа энэ тэр доор нь тавихаар за энэ ингээ метроны систем нь байна. За тэгээд өнгө өнгөөр нь хаашаа яаж явах уу гэдэг байдаг юм шиг байлээ. Application-аас бас ингэж хардаг юм байлээ. За тэгээ бид хэд зарим хүмүүс метроныхоо юуг захиалаад энэгээр орох гэж байна. Оо 1550 воноор орлоо. Тэрнээс буугаад доошоо лифтээр бууж байна. Вах тэр хардаа. Одоо гол нь ямар За бууж ирсэн чинь энэ нэг метроны газар байна. Ваа. Энэ чинь одоо Солонгос кинон дээрээс л харж илаа шүү дээ. Өөрөө ингээ бодит дээр ирдэг өдөр ирдэг юм бэ. Тэгээ цаад талд нь бас дээш өгсдөг зам нь харагдчих. За энд болохоор камерны хөлийг хийж байна. Уг нь бол энэ ингээд миний куртки хийдэг нөгөө нэг фармаси. Тэгээ гадаа явж байгаа юм байна. Энэ их чи юм хуссан. Энэ аав ээж өгсөн цуг. Одоо алдчихсан магадгүй гэж бодоод. Вау. Вау. Аниа ч гэсэн суусан. Суус. Метронд сууж байгаа мэдрэгдэж байна. Аймар хурдан юм байна. Явж байна. Энэ нэг сургууль байна. За 12 давхар Daiso дээр ирсэн байна. Тэгээд бичлэг хийх завгүй баахан дэлгүүрээс баах юм аваад тэгээ тор төр юм авлаа. Тэгээ 0 ормоор байгаад тэгээ асуусан чинь 11 давхарт байгаа гээд. Тэгээ энэ айл гарч явж байна. Тэгээд хоёр дүүдээ бэлэг авсан. Тэгээ манай хоёр дүү ерөөсөө ийм нум сумаар ерөөсөө тоглож байгаагүй байхгүй юу. Тэгээ яг гоо үнэн байна л даа. Тэгээ нөгөө нэг өөр гоё юм авъя гэсэн чинь нөгөө ачаанд багтахгүй юм магадгүй гэж бодоод тэгээд зай бага эзэлхээр юм авчлаа таалагдах болов уу яах вэ? Ерөөсөө ийм нум сум бол нэг тоглож байгаа. Тэгээ одоо болохоор Мяндун дүүрэгт ерөнхийдөө л ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд энэ тэр чигээрээ ер нь бол ингээд ороод юмнууд авна. Одоо хүмүүст бэлэг авах юмнуудаа цуглуулахаар гаръя даа. Тэгээ би өөртөө бас буцаамаар байна. За та нарт гоё юм үзүүлье. Энэ 11 давхар Daiso-гоос гараад ирлээ. Тэгээд одоо бол ингэж харагдаж байна. Вау. Ингэж харахаар гоё харагдаж байна. Би ихтэй доороос аймар бүдүүн харагдаж байна. Ваа, гудамжтай бол идэв. Ваа. За энэ бүр аймар хүнтэй за юу. Би яг төөрөлөө. Ваа. Энэ гоо сайхны юмнууд ирээний хүн нэг мэд гэж байна. Тана. Танаа нэ. Өөр ч үдээ аймар ヴィトンのリフトが会えない。 Хоёр хүн байсан чинь аа. Энэ одоо аймар хөөрхөн юмнууд байна. Тэсний зүг тэсний энэ хэдэн бэ? 17 мянган вон мон ч гэсэн. Гэхдээ яг энэ ингээд 3 6 9 11 мянган ширхэг байна л даа. Аймар үнэтэй байна. Тэгээ гудамжны хоол идэж үзье гэсэн чинь бас аймар үнэтэй за юу. Тэгээ гэхдээ мэдэхгүй байна. Юу идэх юм мэдэхгүй байна. 정치적인 За ийм хоёр юм авч авлаа. Энэ нөгөө чизтэй боол гинэ. Тэгээ тэр нь болохоор банш. Гурван ширхэг загас нь 3000 вон. Мм. Аль авсан. Тэр соус өгсөн. Мм. Чизтэй боол. Аа тийм. Аймар гурил амт үзэж байна. Өөрөө зөвхөн чиз болсон тий. Нэг TikTok хүмүүс аймар гоё юм хийх. Нэг гурилан бүтээгдэхүүнд аймар дуртай хүмүүс дуртай юм шиг. Монголчууд махсаг болохоор энэ бол таалагдсан гэж. Сая аймар инээдтэй 8000 вон өгөхгүй тэгсэн чинь нөгөөс нь ингээ мөнгөө гэж тэгээ юу илээ гэж 13,000 вон гэх тийм. Маргааш BTS-ийн тоглолтыг холоос харна. Түр үзнэ гэж. Үзнэ. Маргааш BTS-ийн тоглолтыг үзнэ. Одоо аймар хөөр гэж. Зураг бичлэгийнхаа хэсгийг энэ Одоо нөгөө Солонгос зоос ирэлт болохоор зоосоо ийшээ хийсэн байна. За тэгээд дээрэс нь энэ бол ингээд аав ээж хоёрын Австралиас бэлэглэж ирсэн цүнх байна. За тэгээд сүүлд энийг хүн бэлэглэж өгсөн. Энэ дотор болохоор мөнгөө хийсэн байна. Мөнгөө сайхан үлдсэн. За тэгээ power bank байна, цэнэглэгч байна. Тэгээд нөгөө нэг гадаадас ирсэн ингээ паспортоо нөгөө нэг хийсэн байна. За тэгээд кушон байна. За тэгээ ерөнхийдөө бол ийм байна. Гарны ийм юм авсан. Утсаа ингээд ингэж байхад амар Мөнгөө сайхан үрч байна. Би хүмүүст бэлэг авах өөртөө л юм аваад байна. Яах вэ? Юу авах вэ? Ах. Ваа, ийм гоё газар байна. Хакуан зөвлөснөөр гоё газар орж ирлээ. Тэг ундаа нь үнэгүй Нөгөө чинь хөөрхөн юу яах вэ? Хоёр дахь үлээ. Намайг дагуулж. Хаконд ээлжит нэгэн дагуулж ирсэн газар манай хамт зүгээр Солонгос нөхөлжээ. Аймар том гоё газар. Өнөөдөр болохоор одоо болохоор хоёр давхарт бол байж байна. Тэгээд энд яа юмнууд нь 3000 вон гэж байна. Тэгээд бас нөгөө нэг мөнгөлөг юмнууд нь бас байна. Нэг хүүхэд, миний нэг таньдаг нэг хүүхэд аймар юунд дуртай байхгүй юу? Ийм ээмгэнд аймар дуртай, чихээр аймар цоолоод аймар дуртай. Яа, хөөрхөн бэ. Ваа. Энэ ямар хөөрхөн бэ. Надад ийм цагирган ээмэг аймар гоё санагдаа. За, шөнийн 12 цаг өнгөрсөн. Тэгээд байрлах газраа хайсаар явж байна. Өнөөдөр зөвхөн Миндон зах руу явлаа. Тэр ард нэг юм хаалга байсан. Зүгээр орон сууцныхаа доод тал нь юм байна гэж боддоо. Бас гоё л. Энэ бас ингээд ох. Өглөө бол нүрээ будаагүй явж байна. Энд яг чигээр яваад. За, та бүхэнд үнэгүй аквариум үзүүлье. Энэ ингээд аквариумын дэлгүүр байна. Энэ нөгөө нэг доторх юмнууд нь зардаг. Өө, энэ ямар загас вэ? Энэ нөгөө загас барьсан юм уу? Аа. Эгээр одоо нөгөө загас барьдаг. 엄마 ингэж. Эхэ, надад шээж. Тэр дотроос зөндөө л. За, энэ юу лээ? Cross манайс. За, ямар ч тийм загсан Энэ цэнхэр юмтай. Миний кремтэй. Шүлээд юм шиг. Бид хоёр аймар ядарч байна. Одоо буцаад уулзах газраа явж байна. Аймар ядарч байна. Та-да! Энэ ихтэй ямар барилга мэдэхгүй. Аймар дээр том барилга байна. Метрогоор явж явж л ирлээ. Сая тэр байр тийшээ яваад ирсэн байна. Нөгөө барилгынхаа ирлээ. Одоо автобусанд суугаад хаашаа явах вэ? Би болохгүй л дээ, ийм замаар гараад ирлээ дүрсэн. Тэр болохоор автобусны буудал, автобусаар явна. За, энд болохоор метро галт тэрэг энэ тэр явдаг юм байна. Аймар олон хүмүүс наашаа ирж байсан. Намайг бичлэг ирсэн чинь бүгдрээ буцаа явж байгаа юм. Эсвэл бол нэг үзэх зүйл байхгүй гээд тэгж байгаа юм бол. Аа. Тавтай морил. Таван голын эрэг дээр. Өчигдрийнхөө ер нь бол хувцастай л явж байна. Өнөөдөр нөгөө нэг гарах төлөвлөгөөгүй байж байгаа. За шууд гаръя гээд гарахаар болсон. Ах, гоё наа. Аа, тэр цэцгийг харлаа. Йоо, аймар царай муутай байгаад. За, одоо шарсан мах идэх гээ хүлээж байна. Тэгээ одоо шууд метрон зугаа явна даа. 와, 8 болж. Энэ чиглэлээ шарван тэнгэр минь. Ваа. 감사합니다. 드릴게요. юмнууд энд ирээл нөгөө энэ ардаа амжтан байна. Вау. 사진 좀 찍고 권사단들도. За, хэдэн өдөр гадуур зөндөө байлаа. Тэгээ нөгөө Сөүл метронд ингээд суухаар эхэндээ вау, ямар гоё юм гэсэн, сүүлдээ бүр залхаа зав, ингээд нэг газараас гараад нөгөө газар руу яваал тэгсээр байгаа. Өнөөдөр тэгээд энэ хавиар алхангаа байх бодолтой юм даа. Гоё газар үз. Өндөр өндөр сайхан барилганууд байна. Ваа, ямар гоё харагдаж байна. Та чи бүр ингээд нэг галзуу байсан шүү дээ. 9 3 шаарлаа. За, өндөр өндөр барилганууд нь тэнд байна. Энд барилгын ажил хийгдэж байна. Гадаа ямар гоё юм аа. Ингээд нүрээ будаж байгаа биш гэхээр шал өөр байгаа байхгүй. Тэгээ бас нүдний шилтэй бол нүдний шилгүй шал өөр за. Ер нь бол Солонгос ирээд их таргалж байгаа. Тэгээ Солонгос очоод биш, Монголд очоод өвс идэж ус ууж амьдарна. Бараг метроны буул юм уу? Метро. Аа. Вау, ийм аймар том. Яна, sorry. Тийм үү? Олуулаа мэдэхгүй нэ олон. Ямартай ч Одоо хүрсэж байна. Гайгүй нөө. Очоод гоймон байгаа ч. Гоймон идэх гэж байна. 저 짐수정 어디? За, буцлаа манайхаа. Буцлаа. Ингээд автобус ирээд. Байна. Одоо ингээд удахгүй хэдэн цагийн дараа нислээ дээ. Аа. Тэгээ одоо манай онгоц 2 цагийн дараа ниснэ. Би одоо онгоцны буудалтай танилцаж байна. Тэр ардаа аймар лааж идэв бас. Тэр нөө энэ ч нисэх буудал аймар нөө нэг юу гэсэн. Том. За, бид нар Asia Airlines-аар нисэж байгаа. Тэгээ гурван юм бүхээгүй юм шүү. Сонирхолтой л. Тэгээд энэ сая би сая нөгөө талын жигүүрээс байсан байхгүй юу? Одоо нөгөө талын жигүүр гээд хоёр жигүүрээрээ хүмүүс явуулт юм байна. Тийм том том онгоцнуудаас харагдаж байна. Бүр цаанаас байна. Тэгээ сүүлд болохоор энэ болохоор чинь хоёрдугаар терминал байхгүй юу? Тэгээ бас нөгөө нэгдүгээр нэг гэж бас байдаг юм бэл. Тэгээ хар даа хүүхдүүд ингээ нөгөө тоглож болохоор хөөрхөн юмнууд хийцэн байсан. 대한항공 601 Одоо ингээ дотор нь ороод үсэрч болдог юм билээ. 탑승이 곧 마감될 예정이오니 아직 탑승하지 Энэ хар даа аймар хөөрхөн. Энэ дээр ингээд хүүхдүүд үсэрч ирсэн. Биш энэ дээр ч билүү. Тэгээ оо энэ ямар хөөрхөн юм бэ? 안녕. Please change a Таяа. Аа, даанч хүүхдүүд ингэж нөө зураг даруулаад байсан шүү дээ. Дэлгэцэн дээр битгий өрөөрэй л гэж байна. Ваа. Тана харж гин үү? Аа, хөөрхөн юм бэ. Сая харин нэг хүүхд энэ дээр гიშгэжсэн байхгүй. Би тэгэхээр нь үсэрч тоглолт юм болоо гэсэн чинь ингэж нөгөө нэг өөрийгөө ингэж дэлгэцэн дээр хардаг юм шиг ямар хөөрхөн. Нөгөө тал нь нөгөө Эди болон Поппи Кром нар байна.